Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Provenance-тай танилцах ээлжит видео та бүхэнд хүргэж байна. Одоо бүгдээрээ Provenance-ын барилгын хийц гадна фасадтай танилцъя. Provenance маань бол бүрэн цутгамал хөөсөн фасадтай байгаа. Өнөөдрийн байдлаар бол барилгын 90% тай байна. 7 сард ашиглалтанд авах төлөвлөгөөтэй байна. За, ер нь бол та бүхэн офисын маань шатлал барилгын явц болгонтой танилцах юм бол Master цэгийн сайтын үл хөдлөх хөрөнгө гэж ороод офис гэсэн хэсгээс нь бол манай офисын явц болгоныг нь хараад явах боломжтой. За, офис ашиглалтанд орсны дараа бол манай гадна фасад марал бугын дүрсээр чимэглэсэн тийм дизайнтай болно. Энэ бол Монгол ахуйг харуулсан чимэглэл дүрстэй, одоогоор бол Улаанбаатар хотод байхгүй гэж хэлж болохоор тийм фасадтай барилга болох юм. Марал бугын дүрсийг бол Чингис хааны үеэс өнгөрсөн одоо ирээдүйн цагийн бэлгэдэл гэж шүтэж ирсэн юм билээ. Бас бугын дүрс нь бол бүгдээрээ дээшээ тэмүүлсэн байдаг нь бол сүр хүч, өсөн дэвжихийн бэлгэдэл гэж байдаг гэж байгаа. За, энэ фасадын маань гүйцэтгэлийг бол мэргэжлийн архитектур дизайны том team компани хариуцаж ажиллахаар болсон. За, өнөөдөр та бүхэндээ Proven Office-ийн гадна фасадыг танилцууллаа. Бид офисоо бол бодит судалгаан дундаас бүтээлээ. Та сонголтоо зөв хийгээрэй, мөн дэлгэрэнгүй мэдээллийг доорх утсаар лавлаарай.